Хайртай дүү буян жаргалдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг эгч Отхон баяраас нь гэсэн эрхэмлэн зориулах хайр залгаж байна. Гэгэн сайхнараа нүгэнэгээд гүнийг үргэж инех би дуртай. Your call has been forwarded to Маргааш voicemail. гой The өдөр person you're байгаасай гэд мандах нарыг харах би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Сайн уу? Байн самар энэ сайхан орой мэндийг хүргэе. Буян жаргал мөн үү? Мөн байна. За буян жаргалдаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр оршилон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд энэ л гайхалтай өдөрт тань зориулагдсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? Таамагласан хүн байхгүй. За, бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран мишээж, гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж, гэрэл гэгээтэй хамт гэгээлэг ертөнцийг гэрэлтүүлэн ирсэн гэгээлэг эрхэмсэг дүүмэн чамдаа энэ л гайхалтай өдөр энэ ертөнцид хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр галаалун баярын мэндийг хүргье. Бүтэн гэсэн нэгэн хүслээрэн бүхий л амьдралан гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгээн сэтгэлээрэн босгон өндөр амжилтууд тэмүүлэн залгиж яваарай чамдаа. Хязгааргүй хэр хайртай шүү дүүмэн гэж хайртай эрхэмлэл дүү буян жаргалдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чи минь ухаантай их хэрсүү ижийнхэн дүшиг дүүгийнхэн сайн ихч байж чаддаг эрхэмсэг дүү минь бахархал минь юм шүү. Чамааран их чин дандаа гоёж дандаа бахархаж явдаг шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү. Үзэглэнд наранхан минь үзэглэнд ухаалаг төгөлдөр дүү минь гэж хүндэтгсэн ихч Отхон баяраас нь гэсэн хүндэтгэл иржээ. За баярлалаа. За тэгээд энэ л торгомч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Эрхэмсэг эгчтэй зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэ л мөчөд сонсъё. За ихтэй баярлалаа. Төрсөн өдрийн мэнд хүргэсэн. Тэстэг гинтийн бэлэг байлаа гэчлээ. За. За тэгээд эгчээс нэгэн сайхан дууг танд зориулсан байна. Уцаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Нэмсгэл дүүмнэ. Амьдрал руугаан үргэлж нэмсгэл. Тэр чам руу нэмсгэлэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөлт рүүгэн инээ. Угаасаа инээ. Чиний нэмсгэлэл чиний замд гэрэл байх болно. Чиний нэмсгэлэл хүмүүрт нарны цацраг байх болно. Чиний нэмсгэлэл ичийн үнсэлт байх болно. Нэмсгэл дүүмнэ. Нэмсгэл эрхэмсэг үзэсгэлэн бахаргал хайртай. Дүүмнэ хайртай шүү дүүдээ болон дүүгийнхээ амьдрал. Сайн сайхан бүхнийг эгчээс нь хүсье. Дандаа гэрэлт. Гэгэн сайхнараа нүгэнэгээд гүнийг үргэж инех би дуртай. Маргааш гой өдөр байгаасай гэд мандах нарыг харах би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэлт үгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Зовсон бүхэнд сэтгэлээ нэгээд зорилгоод үргээд баясах би дуртай. Өр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ өвөлхийн өрөөлөөр өгөх дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэлт үгээ. Тийм л гоё орчлон бид Бүсгүй хүн гэдэг бүрхэж болохгүй тэнгэр, бүдгэрч боломгүй од, бичиж дуусшгүй шүлэг байдаг. Бүү аялсан бурхан байдаг. Эгэлгүй хөрдөм царай нь зүрхэнд ож харвуулдаг болохоор ээжийнхэн эрхэм сайхан бохиргол болж энэ амьдралд хүмүүн зээг олон мэндэлсэн байдаг. Эрхэмсэг сайхан дүүмэн чамдаа энэ ертөнцид байж болох хамгал дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Алг хорвоод би азтай нэгэн амьдралд гүнгэлэхэд харагдуулах дүүтэй нэгэн аз жаргал минь болсон чамдан амьдралд нь сайхныг өрөөе. Уучин тал цэцгэрийн гойдог шиг ухаантай дүүгэрийн их чинь үргэлж багаргаж явдаг шүү. Хайртай шүү дүүдээ. Дүүрэн гэрхэн багаргал минь чамдаа амьдралд нь энэ ертөнцийн гэгэн гэрэл бүхнийг өрөөн хүсье. Сэтгэлээсээ гэрэл чи чаднаа. Бодлороо гэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэл түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Сансан саруул уйсан бүтээгээд сайн хүмүүстэй уулзах би дуртай. Сүү шиг цагаан үйл дэлгэрээсээгээд сайхан чамдаа эрхлэх би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэл түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэл түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. За энэ ертөнцийн хамгийн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүлд хүсье. Дандаа харцандан гэрэл зацруулан нэмсгэлж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг дүүдээ зориулсан эрхэмсэгийн эгчт нь эгчийн амьдрал гэр бүл тэний ертөнцид байж болох хамгийн дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.